За сайн байцгаана уу? YouTube сувгаар маань дамжиж болон Facebook page олон одоо сошиал багжуудаар дамжиж IELTS багт хэрхэн бүртгүүлэх вэ гэдэг ийм асуултууд их орж ирж байна. IELTS баг бол Америк нэгдсэн улсын Follow компанитай хамтран ажилладаг ийм баг байгаа. Монголчуудын үүсгэн байгуулсан. Дэлхийн одоо 7-8 оронд өөрсдийн баг бүрэлдэхүүнийг бий болгоод байгаа. Сүлжээний маркетингаар үйл ажиллагаа явуулдаг. Багийнхаа гишүүдийн тарих, оюун, бие бэлдэр, зүрх сэтгэл болоод санхүүгийн хувьд хараат бус байдлыг бий болгох ийм зорилготой энэ том баг байгаамаа. За энэ багт хэрхэн бүртгүүлэх вэ? Америк нэгдсэн улсын Follow компанитай хэрхэн гэрээ байгуулж цаашдаа өөрийнхөө одоо санхүүгийн чадамжийг дэвшлүүлэх энэ ажлуудыг хийх вэ гэдэг талаар та бүхэнд нэгдсэн ойлголт өгье гэж бодсон юм. Өөрөөр хэлбэл би өөрийн одоо шинэхэн хамтрагч мөнх чигүүртэйгээ өнөөдөр Follow компани шинэ гэрээг байгуулах чинь. Та бүхэн ч гэсэн энэ гэрээ бичлэгийг үзээд Follow компанитай бий дагаад интернет онлайнаар гадаад дотоодын аль ч улс орноос хамаагүй шууд гэрээ байгуулах юм боломжтой. За хэдүүдээ гэрээ байгуулах явцад орцгоё. За тэгэхээр мэдээж танд интернет байх шаардлагатай. Интернетээр та follife.com гэсэн энэ сайт руу шууд орох болно. За follife.com гэсэн сайт руу ороход энэ бол аккаунтоор нэвтэрсэн байна. Эндээсээ буцаа гарчээ. За ингэсэн тохиолдолд танд ийм одоо цонх нэгдэнэ. Энэ цонхны дээд болонд байгаа Америкийн талбайтай Select Country гэдэг хэсэг дээр дарахаар чинь танд дараагийн одоо цонх нэгдэнэ. За интернетийн урд жоохон удаан байж магадгүй. За ингээд дараагийн цонх нэгдгээр Follow компани албан ёсоор офсууд нь ажиллаж байгаа бүх улсуудын жигсаалт төв твээрээ ялгараад гараад ирж байгаа. За энэ дээдлэлт нь Америк, доотлолт нь одоо Австрали болон одоо Тэнгисийн орнууд, Евраз, Аз, Европ гэдэг Европын холбоо гэдэг ингээд байж байгаа. Эндээс бид нар Евро-Аз гэсэн хэсгийг дарна. Энэ дунд маань Монгол гэдээ байж байгаа. Хэрвээ та Америкийн нэгдсэн улсад ч юм уу гадаадын нэгэн улсад бүртгүүлэх гэж байгаа бол тэр улсынхаа юуг дараад тэгээд өөрийнхөө одоо яг зааврын дагуу ингээд бүртгүүлэх нэ гэсэн үг. За одоо бид нар Монгол гэрээгээ хийж байгаа учраас Монголоо дарнаа. За энэ дасчрын зүгээр интернет хүлээнгээ ирэхэд бол Монгол гэрээ байгуулагдсан гишүүн бол Монголоос л худалдан авалт хийх хэрэгтэй. Солонгос гэрээ байгуулагдсан хүн бол Солонгосоос худалдан авалт хийх хэрэгтэй. Гэхдээ гадаад улсуудад гэрээ байгуулах гэж байгаа бол та тухайн гадаад улсад одоо үйл ажиллагаа явуулах тусгай одоо зөвшөөрөгдсөн визтэй байх юм шаардлагатай байдаг шүү гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэгэхгүй бол хүмүүс маань Монголдоо гэрээ байгуулчаад айлсвал Монгол гэдгийг сонгож гэрээ байгуулчаад тэгээд дараа нь Америкаас одоо бүтээгдэхүүн авах гэсэн ч болохгүй байж гэдэг юм асуудлууд үүсдэг. За ингээд бидэнтэй нэгдэнэ гэсэн ийм цонх гараад иржээ. За энэ дээр бас ингээд системд бүртгэгдсэн байсан өмнө аккаунт шууд идэвхсэн. За тэгэхээр компани тухай гэдэг мэдээллүүдийг та энэ одоо CIS-нээс авна. Бидэнтэй нэгдэнэ үү гэдэг дээр бол та гэрээгээ байгуулах хэрэгтэй. Нэвтрэх гэдэг дээр бол нэгэнд та гэрээ байгуулсны дараа бол энэнгээр нэвтэрнэ гэж ойлгоо. За ингээд хэдүүлээ бидэнтэй нэгдэнэ үү гэдгийг сонгоё. За энэ дээр танд сонголт хийх шаардлага үүсэж байгаа. Өөрөөр хэлбэл аккаунт үүсгэх гэдэг маань та зөвхөн бүтээгдэхүүн хэрэглээд явнаа. Надад бол энэ компани маркетинг тогтолцоо сонирхолгүй байна гэж үзвэл аккаунт үүсгэх гэдгийг дарж гэрээ байгуул. Харин би бүтээгдэхүүн хэрэглэн цаашдаа маркетинг тогтолцоогоор нь ажиллаж ашиг орлогоо нэмэгдүүлнэ гэж үзэж байгаа бол одоо бүртгүүлнэ гэдэг дистрибьюторын хэсгийг дарах нэ гэсэн үг. За ингээд хэдүүлээ дистрибьюторын хэсгээ дараад цаашаа гэрээ байгуулах явцаа үргэлжлүүлье. За энэ тохиолдолд бол дараах цонх нэгдснээр танд гэрээ байгуулах аппликейшн бүглэх шаардлага гарч ирж байгаа гэсэн. За таны нэр гэдэг дээр Монгол иргэний үнэмшилтнийхаа Монгол нэрний кирилл үсгийн доор англиар бичсэн яг тэрийг дуурайлгаж бичнэ. Монгол кирилл бичгээр бол бичихгүй нэ шүү дээ. Англиар бичнэ гэсэн. За хэдүүлээ гэрээгээ байгуулъя. Саран гэрэл. За тэгээ дараагийн цонхонд болохоор өөрийнх нь нэрний мөн англи хөлбөрийг яг англи үсгээр бичнэ. Мөнх чигээр. За энэ дээр та бүхэн анзаарч байгаа H гэж яг одоо зөв тэмдэглэгээр нь бичиж байна. За энэ дээр мэйл хаяг юу вэ? S-доорзоос чигээр 83 @yahoo.com. За ингээд өөрийн утасны дугаарыг бас оруулах хэрэгтэй байна. 8820 8315. За нууц кодыг бол эхний удаад регистрийн дугаарын одоо сүүлийн 4 орноор оруулах хэрэгтэй. Тэгэх юм бол та мартахгүй ер нь монголчууд маань ингэж оруулаад хийвчсэн байж байгаа. За тэгэхээр би нууц кодыг оруулъя.
За ингээд нууц код орууллаа. Ингээд дараа нэвтрэх ёстой гэдгийг мартаж болохгүй. Нууц кодыг мартах юм бол та систем руу нэвтрэх боломжгүй болчихж байгаа. За энэ иргэний үнэлгээний дугаар гэдэг дээр бол монголчууд маань иргэний үнэлгээний дугаар гэж байхгүй учраас шууд регистрийн дугаарыг оруулнаа. Мөн иргэний үнэлгээнд дээр чинь англиар бичсэн хэсэг байж байгаа тийм үү? Англиар бичсэн галиг үсгийг тавиад тэгээ тоонууд оруулчих гэсэн. За ингээд орчлаа. Одоо төрсөн он сар өдөр мөн иргэний үнэлгээнд ирэхээр оруулна. За зарим хүмүүс нөө зөрүү байдгийн төрсөн он сар өдрөө би иргэний үнэлгээнээс өөр байдгийн энэ тэрийг оруулчих гэдэг. Тэгэхээр таны бол иргэний үнэлгээнд дээр их мэдээлэл яг хүчин төгөлдөр үйлчилнэ гэж ойлгох хэрэгтэй шүү. За ингээд хэдүүлээ цаашаа явъя. За одоо та бүхнийг анхаарах зүйл нь sponsor enroller гэсэн ийм сонголт байж байгаа. Sponsor enroller гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр таныг энэ бизнест урьсан хүн гэсэн үг. За тэгэхээр та яг хаана байрлах чинь гэдэг нь спонсор юм байна. Аль системд байрлах чинь хэний одоо хүмүүс ихвчлэн тэр тухайн хүний доор байрлалаа гэж ярьдаг. Нөгөө зураг зураад бөөнкийг доор нь зурж үзүүлээд хахаар тэгж ойлгодог. Уг нь бол та тухайн хүний багт байрлаж байгаа маа доор нь биш. Тэгэхээр ямар хүний багт байрлах вэ гэдгээ энэ дээр тавь. За би энэ дээр өөрийнхөө багийн ариун бол гэдэг залууг сонгосон байгаа. 54 14 844. 54 14 844. За ингээд ID дугаараа энэ өөрөөр хэлбэл энэ ID дугаарыг хийснээр ариун бол гэдэг програмаас шууд нэр нь гараад ирж байна. Одоо enroller гэдэг хэсэг дээр нь би мөнгө чигүүрийг өөрөө урьж авчираад ариун болдын нэгдүгээр игнэнд байрлуулж байгаа учраас өрсөн хүн нь бол би гэсэн. Өөрөөр хэлбэл анхны одоо энэ мөнгө чигүүртэйгээ харилцаа үүсгэсэн хүн би учраас enroller дээр нь өөрийнхөө ID дугаарыг хийх ёстой. 53 72 781. За миний ID дугаарыг хийгэнкүүд мөн миний нэр ингээд татагдаа гараад иржээ. За ингээд бусад зүйлийг хоосон орхиод миний enroller sponsor 2 нэг юма гэдгийг дарчих юм бол одоо энэ ариун болд 2 удаа гараад ирнэ гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр enroller чи өөр хүн байж болдог, sponsor чи өөр хүн байж болдгийм байна. Аль эсвэл энэ урьж авчирсан хүн чинь шууд таныг нэгдүгээр игнэнд авах юм бол энэ дээр бас зөвхөн миний одоо энэ ID дугаарыг хийчихэд болно л гэж ойлгох нь шүү дээ. За ингээд иргэний үнэлгээний ардлах хаягийг бол энд бүтнээр нь бичиж өгнө. Гэхдээ эхлээд бол дүүрэг хангуул дүүрэг тийм үү? Энэ юугаар? За баян зүсгээр яг үндсэн. Хамаагүй. Ер нь бол иргэний үнэлгээний эрхэгтэй бичигдсэн байгаа энэ зүйл маань олон улсад бол хүчин төгөлдөр байдаг. Тэгэхээр энийгээ бичсэн дараа нь бол залруулж болно гэсэн. За хороо тийм үү? За ингээд дараагийн мөрөн дээр болохоор 7 дугаар хэсэг 69-ийн Б тот. За ингээд биччин. За дараагийн хот гэдэг дээр бол мэдээж Улаанбаатар хотоо бичээд өгчин. Шуудангийн энд хэсэг дээр 976. За та яг Монголоос үртүүлж байгаа бол заашгүй энийг бичиж өгнө. Тэгжиж таны нөгөө дээр бичсэн гар утасны дугаар эднэр чинь шууд холбогдох боломжтой болж байгаа. За энэ хоёр нүдийг чагталснараа та компани дөрмийг хүлээн зөвшөөрж ийн гэсэн үг. Ингээд үргэлжлүүлэлт авчиг дарнаа. За ингээд ерөнхийдөө бол бидний гэрээ байгуулах нөхцөл маань бүрэн боллоо. Энэ дээр анхаарах зүйл бол та иргэний үнэлгээний галиг ихээр нь яг латин үсгээр нь бүх зүйлийг бөглөх юм байна. Өөрийн мэйл хаягийг оруулах юм байна. Гар утасны дугаарыг оруулах юм байна. Нууц кодоо регистрийн дугаарын сүүлийн 4 орноор эхний удаад оруулчаад дараа нь та солих бол боломж байгаа. Ингээд хамгийн сүүлд анхаарах зүйл enroller sponsor гэдэг хоёр ойлголт байгаа юм байна. Sponsor гэдэг нь таны шууд нэгдүгээр игнэнд чинь буюу нэгдүгээр игнэнд нь байрлах буюу шууд одоо таны дээдлэлд байрлаж байгаа хүний ID дугаар байх хэвээр. Enroller гэдэг нь таныг урьсан хүн байх хэвээр. За мөн энэ таныг урьсан хүн enroller чинь давхар спонсор байж болно. Enroller чи альсвал таныг өөр нэгэн багт одоо хүлээлгэж өгч байгаа одоо хариуцуулсан бол тэр хүний ID дугаар байх наа гэж ойлгох хэрэгтэй. За ингээд хэдүүлээ гэрээ байгуулах одоо байгуулагдаад дууслаа. Энэ дээр бол бид бүхний шинээр гэрээ байгуулсан хүний маань ID дугаар байна гэж ойлгох хэрэгтэй. ID дугаар байгаад ингээд ID дугаараа бол таны энэ гэрээ байгуулсан хүчин төгөлдөр дугаар шүү дээ. Тийм учраас энэ дугаараа бол хичээлээд авчих хэрэгтэй. Мөн бичээд авчих хэрэгтэй. За ингээд гэрээний их загвар харагдаж байна. Энийгээ хэдүүлээ хадгалах, хэвлэх одоо хувилбаруудыг сонгоод ерөнхийдөө бол би энэ гэрээг хадгалаад үлдъя гэж өөртөө бодож байна. Тэгэхээр энэ дээр би шинэ фолдер нэнэ. Гэрээг ер нь хадгалаад үлдсэн зүг байдгийг шүү. Шинэ гэрээнүүд гэдэг фолдер нээчээ. Тэгээ энэ дотроо гэрээг хадгалахдаа тухайн хүнийхээ ID дугаарыг бас бичсэн зүгээр байт юм аа. 93 57 160 гэсэн ID дугаар үүссэн байна. Тэгээд нэрийн нууцлалт нь бичээд мөнгө чигүүр саран гэрлээ. Ингээд
PDF тайлангаар гэрээг нь хадгалчлаа гэсэн. За ингээ гэрээ байгуулах нөхцөл маань биелгэлээ. Одоо бол та Follow компанитай байгуулсан гэрээний дагуу Follow компани бүтээгдэхүүнээр үйлчлүүлэх, бүтээгдэхүүнийг цааш нь борлуулах болон Follow компани урамшууллын систем, сургалтын систем гэдэг олон зүйлүүд хамрагдах боломжтой болж байгаа маа. За ингээ та бүхэнд амжилт хүсье. Мөнгө чигүүртээ баяр хүргэе. За хамтарч ажиллах сайхан байлаа. Хоёулаа удаан хугацаанд хамтарч ажиллана гэдэгт итгэж байна. За амжилт хүсье.